Сайн байцгаана уу? Руна ТV суугтаа тавтай морилцгаано. Өнөөдөр би та бүхэнд Солонгосод гарсан нэгэн гэмт хэргийн талаар ярих гад бэлдлээ. 2018 оны 6 дугаар сарын дундуур Сөүл хотын төв цагдаагийн газарт 57 настай аан уухтай эрэгтэй сургуй болсон тухай дуудлагыг түүний эхнэр өгдөг. Ан гэр бүлийнхээ хувьд хариуцлагатай, тогтвортой ажилтай тийм хүн байсан бөгөөд гинт ямар ч хэл чимээгүй алга болно гэдэг нь бараг боломжгүй зүйл байсан. Гэвч эхнэр нь цагдаад мэдүүлэхдээ 6 сарын 7-нд нөхөр маань дотн танил Пактай уулзгаар гарсан. Түүнээс хойш буцаад гэртээ ирээгүй. Өглөө нь томилолтоор Бусан руу явлаа гэж над руу мессеж бичсэн. Гэхдээ хэрвээ Бусан руу томилолтоор явах байсан бол өмнө нь хэлэх байсан. Өмнө нь надад тийм зүйл огт яриаггүй. Зүгээр л орой Пактай уулзчаад ирья гэд тэр өдөр гэрээсээ гарсан гэж хэлсэн. Ан Пак хоёр бол анх Кванжин дүүргийн бүжгийн танхимд танилцсан. Тэр хоёр танилцсанаасаа хойш бол үе хамтдаа арх ууж, гадуур сууж, хоорондоо янз бүрийн зүйлсийг ярьж цагийг өнгөрөөдөг найрсаг харилцаатай болсон тийм хүмүүсээсэн. Тэр өдөр тэр хоёр оройны 8 цаг 40 минутын үед уулзаж нэг газар ууж эхэлсэн. Тэгээ ингээд нэг газар сууж ууж байсан уулзалт нь шүн дунд өнгөртөл үргэлжилсэн. Тэр шүн Ан эхнэртэй би Пак дүүгэнд очиж хонцоход өглөө харьяа гэсэн мессежийг илгээсэн. Тэгээ тэр шүн болохоор эхнэр нь заа Пакинд очиж хонцоход өглөө ирэх юм байлгүй дээ гэж бодоод тэр оройноо бол нөхрийнхөө араас хайгаагүй тэгээд унтсан. Гэвч дараа өглөө нь нөхрөөс нь яаралтай Бусан руу томилолтоор явах ажил гарчихлаа гэсэн мессеж ирсэн байсан нь эхнэрт нь маш чирхалтай санагдсан. Эхнэр нь гайхаад томилолтоор явлаа гэхэд ядаж ачаа хувцас энтрээ бэлтгэх ёстой байтал юу ч аваагүй шууд айлаас явнаа гэж байгаа нь бол нэлээд с ิจ гтэй санагдсан. Тэгээ нөхөрлүүгээ залгасан чинь нөхөр нь ерөөсөө уцаа авахгүй байж ээжсэн утас нь бүр холбогдохгүй болчихсон. Тэгжээснэ би яг одоо завгүй байна. Тэгж байгаа чам руу залгая гэсэн бас тийм мессежийг эхнэрлүүгээ явуулсан. Тэгээ үүнээс хойш болохоор 2 өдөр өнгөрөөд нөхөр нь гэртээ ирээгүй. Эцэст нь эхнэр нь цагдаад дуудлага өгөөд сургуй болсон тухай нь албан ёсоор цагдаад бүртгүүлсэн нь инээсэн. Эхэндээ цагдаа нар болохоор 50-аад насны эрэгтэй хүн хувийн асуудлаасаа болоод гэрээсээ явсан эсвэл гадуур явж байгаад гэртээ буцаж ирэх байлгүй дээ. Алга болно гэж баймааргүй ингэж үзчихсэн. Гэвч түүний дансны гүйлгээг нь шалгаад үзсэн чинь 2 хоногийн дотор 3 удаагийн гүйлгээгээр нийт 790 мянган вон данснасаа ATM-ээр бэлэн мөнгө болгож гаргаж авсан нь илэрсэн. 6 сарын 9-ний орой 9 цаг 24 минутанд Кванжин дүүргийн Кунжа гэдэг салбараас эхний гүйлгээг хийгдсэн бөгөөд 390 мянган воныг авсан. Дараа нь 8 минутын дараа дахиад 200 мянган воныг авсан. Үүнээс гадна 10-ны орой 10 цаг 18 минутанд 200 мянган воныг авсан нь илэрсэн. Энэ нь цагдаа нарт бол хохирогч зүгээр сургуу болоогүй харин гэмт хэргийн золиос болсон байх магадлалтай гэдгийг харуулсан учраас цагдаа нар сэжиглэн шууд л ангийн хамгийн сүүлд уулзсан хүн болох Пак руу анхаарлаа төвлөрүүлсэн. Пак нь болохоор Нуван дүүргийн нэгэн жижиг байрны зойрын давхурт ганцаараа амьдардаг тийм хүн байсан. Өдөр нь үйлдвэрт чимэглэлийн ажил хийж амжиргаагаа залгуулдаг энгийн нэг тийм залуу байсан. Ингээд цагдаа нар бол түүнтэй уулзаж юу болсон тухай нь асуусан. Тэгэхэд Пак цагдаа нарт хэлэхдээ бид хоёр 6 сарын 7-ны орой метроны буудал дээр уулзаад ойр байдаг архины газарт шөнийн 12 цаг хүртэл архи хунгаа юм ярьж суусан. Дараа нь манай гэрлөө очиод бид хоёр дахин ууж сууж байгаад тэгээд унтсан. Өглөө 9 цагийн үед Ан ажилдаа явлаа гэд гараад явсан. Түүнээс хойш би түүнтэй ерөөсөө холбогдож яриаггүй гэж хэлсэн. Түүний мэдүүлэг болохоор цаг минуттайгаа нэлээд нарийн тодорхой ярьжсэн. Тэр өдөр болохоор Пак энгийн байдлаар зүгээр яг ажилдаа явдаг цагтаа л мөн адил ажилдаа явсан байгаа. Яг тэр өдөр бол ямар нэгэн с ิจ гтэй зүйл хийгээгүй. Гэтэл яг CCTV-ийнх нь бичлэгийг нь шалгаад үзсэн чинь Ан өглөө 9 цагт бол тэднийхээс гарсан гэж Пак хэлсэн. Гэтэл ангийн яг тэднийхээс гарч байгаа бичлэг бол юусоо олдоогүй. Харин 6 сарын 14-ний орой 9 цагт Пак том хар гялгаруутаар боосон нэг зүйлийг мотоцикл дээрээ ачаад явж байгаа тийм бичлэг олдсон. Түүний мотоцикл дээр ачиж байгаа зүйлийн хэмжээ нь бол яг л нэг насан турсан хүний биеийн хэмжээтэй ойролцоо байсан учраас цагдаа нар бол маш их сэжиглээд бичлэгийг нь үргэлжлүүлээд үзсэн. Тэгтэл мотоциклтойгоо Пак нэг тийшээ явчаад буцаж ирэхдээ бол хоосон зүгээр л ганцаараа хурж ирээд гэрлүүгээ орсон. Ингээд шууд Пак
анги гэртээ хөнөөгөөд түүний цогцыг гэрээсээ авч гараад мотоцикл дээр тавиад ямар нэгэн газар руу аваатсан бахаа гэж үдсэн боловч яг түүнийг шууд баривчлыг гэхээр яг нотлохоо байхгүй байсан учраас цагдаа нар эхлээд нөгөө хохирогчийн данснаас мөнгө татсан ATM-ийн камерын бичлэгүүдийг нь шалгаж ямар хүн мөнгө авсан болохыг нь эхлээд олж тодруулъя гэж үзсэн. Тэгтэл яг тэр мөнгө авч байгаа хүн болохоор хар даашин зүмссэн, малгай өмсөөд маскаар нүрээ халахалсан, тэгээд орой байгаа мөртлөнгөөсөө нарны шил зүүчгсэн тайрамл үстэй тийм эмэгтэй хүн байгаа нь бол бичлэгээс харагдсан. Тэрээр бас яг шүхэр ингээд бариад нүрээ бас нэлээд халахалж нууж явж байгаа нь бол харагдсан. Банкны ATM-ээс мөнгө авчгаад тэгээ яг CCTV-гүй газруудыг сонгоод ингээ гудамжаар алхаад тэгээд алга болж байгаа нь бол харагдсан. Цагдаа нар энэ эмэгтэй хэн байж болохыг нь таамаглаж агаад магадгүй Пакийн найз бүсгүй юм болов уу, тэгэхээр найз бүсгүйтэйгээ нийлж хэрэг үйлцсэн юм болов уу гэж сэжиглээд шалгаж үзэхэд яг биеийн харьцаа өндөр зэрэг нь бол Пакийн найз бүсгүйтэй ерөөсөө тохироогүй шал өөр эмэгтэй байгаа нь харагдсан. Тиймээс дахиж наривчилж CCTV-нүүдийг нь шалгаж үзчихсэн чинь нөгөө эмэгтэй чинь нэг байр руу орж байгаа бичигдсэн тийм CCTV-ний бичлэг гарч ирсэн. Цагдаа нар болохоор энэ эмэгтэйг магадгүй энэ байранд амьдардаг эсвэл таньдаг хүн дээрээ очсон байх магадaltaй юм байна гэж үзээд айлуудын хаалгыг нэг бүрчлэн тогшиж орсон суугчдаас нь CCTV дээр гарсан эмэгтэйтэй адилхан тийм эмэгтэй байна уу гэдгийг нь харьцуулж мөн ийм хүн гэртчээ ирсэн үү гэдээ ингээд шалгаад үзсэн боловч ерөөсөө тэр эмэгтэйтэй төстөө тийм оршин суугч болоод тэр байрны айлууд дээр зочилсон тийм хүн ерөөсөө илрээгүй. Ингээд CCTV-ний бичлэгийг бол цагдаа нар дахин нарийн үзэж байтал нөгөө эмэгтэйгийн орсон байрны CCTV дээрээс нэг сэжигтэй эрэгтэй хүн шатаар дээш доош явж байгаа нь харагдсан. Тэгээ цагдаа нар болохоор энэ эдэг ингээд сайн нарийн ингээд шалгаад харсан чинь тэр эрэгтэй нөгөө ATM-ээс мөнгө аваад орсон эмэгтэйтэй маш адилхан алхаж байгаа. Мөн биений хэлбэр харьцаа нь бол нэлээд адилхан ингээд харагдсан. Тэгээ цагдаа нар болохоор яг бүр нарийн ингээд шинжилдэг хүмүүсээр энэ хүн эрэгтэй хүн байна уу, эмэгтэй хүн байна уу гэж шинжилүүлээд ингээд харьцуулаад үзсэн чинь энэ нь бол яг үнэндээ эмэгтэй хүний хувцас өмссөн эрэгтэй хүн болох нь тогтоогдсон. За тэгээ бүр нарийн ингээд судлаа үзсэн чинь түүний нүүрний хэлбэр, алхаж байгаа байдал, биеийн харьцаа гэд бүх зүйл нь Пакийнхтаа бол бүр яг таарсан байгаа. Тэгэхээр Пак эмэгтэй хүн болж жүжиглээд ATM-ээс мөнгө авсан гэдэг нь бол илэрхий харагдчихсан. Ингээд эцэст нь цагдаа нар Пакийг баривчилсан. Тэгэхэд бол тэрээр анхандаа цагдаагийн газарт ирээд ерөөсөө ам нээхгүй ингээд чив чимээгүй байгаад исэн. Гэвч цагдаа нар бол түүнтэй маш удаан ярилцаж итгэлийг нь олсны дараа тэрээр өөрийн хийсэн аимшигт хэрэгээ бол хүлээн ярьж эхэлсэн. Түүний мэдүүлснээр Пак өөрөөсөө 12-оор ихч найз бүсгүйтэй байсан. Тэгээ тэр өдөр ингээд тэр хоёр архиугаа сууж исэн жаан түнд чиний найз бүсгүй чинь маш гоё эмэгтэй юм аа, надад таалагдаад байна. Чи надад нэг шүн найз бүсгүйгээ өгөөч ээ. Би оронд нь чамд мөнгө өгьегээд 200,000 вон гаргаж ирээд энэ мөнгө байхад болох уу гэж хэлсэн. Тэгээ энэ нь бол надад маш их доромж шиг санагдсан. Миний уур маш их хүрсэн. Тэгээ яг согтуу байгаа юм чинь гэж бодоод тэр үедээ өнгөрөөгөөд тэгээ орхисон. Тэгсэн чинь маргааш өглөө нь эрүүл мөртлөнгөөсөө дахиад надад карта өгөөд энэ дотор байгаа мөнгүүдийг чи аваа, би чамд кодоо хэлээд өгье. Харин найз бүсгүйгээ надад нэг шүн өгөөч гэж надад дахиад хэлсэн. Тэгээ энэ үед бол миний уур бүр маш их хүрээд тэсгийн аргагүй болж би утга аваад түүнийг гидсэн хутгалж амь насыг нь хөнөөсөн. Тэгээ тэр надад картныхаа нууц дугаарыг хэлчихсэн байсан учраас би түүний картнаас мөнгө авсан юм а гэж мэдүүлсэн. Тэгээ түүнийг алсныхаа дараа болохоро яг л юу ч болоогүй юм шиг ажилдаа яваад хохирогчийн утсаар эхнэрлүүн томилолтонд явлаа гэж мессеж бичээд ATM-ээс мөнгө аваад эмэгтэй хүн шиг хувцлаад явсан гэдгээ бол бүгднгийн цагдаа нарт хүлээсэн. За тэгээд Пакийн хувьд болохоор ангийн цогцыг хэд хоногийн дараа гэрээсээ мотоцикл дээр тавиад авч гарч байгаа нь бол CCTV-д бичигдсэн байсан. Тэгэхээр энэ хугацаанд бол маш аимшигтай Пак ангийн цогцыг гэртээ ингээд байлгаад хажууд нь өөрөө ингээд амьдраад ажилдаа яваад ирээд ингээд байж исэн гэсэн үг. Тэгэхэд хоногийн дараа цогцноос бол маш хүчтэй өнөр гарч эхлэхэд нь аргагүй ирэхэнд ороод түүний цогцыг мотоцикл дээрээ тавьж авч яваад ууланд аваачиж нүхэнд булсан гэдгээ хүлээсэн. Цогц
цогцыг болохоор яг мотоцикл дээр тавьж авч явах үед уртаараа маш ингээ авч явахд хэцүү байсан учраас гэртээ гар хөл гээд ер нь бусад хэсгүүдийг нь тастаж жижигхэн болгоод тэгээ мотоцикл дээрээ тавьж авч явсан гэдгээ бас хүлээсэн. За тэгээ цагдаа нар болохоор яг түүний цогцыг нуусан гэсэн газарт очиж ухалтыг хийж үзэхэд бол ангийн цогц тэндээс гарч ирсэн. Ингээд 2018 оны 11 сард Сөүлийн хойд дүүргийн шүүхээс түүнд хүн амны хэрэг болон цогцос нуусан хэрэгээр нь 30 жилийн хорих ялыг оноосон. Тэгээ саяны яагаад ангийн амь насанд хүрсэн шалтгаанаа бол зөвхөн Пак өөрөө ярьж байгаа. Тэгээ энийг бол батлах хүн байхгүй. Тэгэхээр үнэхээр яг тэр найз бүсгүйг доромжилснаас болоод амь насыг нь хөнөөснөө эсвэл өөр шалтгаан байсан уу, мөнгнөөс босноо гэдэг нь бол тодорхой болж чадаагүй, ямар ч гэрч байхгүй учраас. Гэхдээ ер нь бол шинжээчд үзэхдээ түүнийг худлаа ярьж ийн гэж үзсэн. Пакийн хувьд бол тийм зүйл ярих хүн биш. Тэгээ тийм зүйл ярьлаач гэсэндээ согтуудаа ярьсан байх магадлалтай. Маргааш нь бол тэгж ярих эсгүй ярьсан байсан ч гэсэндээ яг ийм шалтгаанаар түүний амь насыг хөнөөх ёсгүй, зүгээр мөнгнөөс болж амь насыг нь хөнөөсөн байх гэж ер нь бол шинжээчд үзэжсэн. За ингээд түүний хувьд бол 30 жилийн ял аваад одоо ингээд шоронд байгаа ийм хэрэг байлаа. За тэгээд өнөөдрийн та бүхэнд бэлтгэж хүргэсэн хэрэг маань энд хүрээд өндөрлж гин. Тэгээд та бүхэн бас энд хэрэгээс ямар хүнтэй найзлаж нөхөрлөх ёстой вэ? Энэ талаар бас ямар нэгэн сургамжийг өөртөө хаваад бодож байгаа байх гэж бодож байна. Тэгээ та бүхэн бас өөрт төрж байгаа сэтгэлээ комент хэсэгт бичээрэй. За ингээд өнөөдөр ч гэсэндээ миний бэлдсэн дугаарыг сонссон та бүхэндээ маш их баярлалаа. Та бүхэн сувг дээрээ subscribe дараад сувгаа дэмжихээ битгий мартаарай. За ингээд эргээд удахгүй дараагийн дугаараар бүгдээрээ уулзцаая.